Сайн байцгаана уу хүүхдүүдээ? Багш та нартай 4-р ангийн хүн байгаль хичээлийг хамтран явуулах болно. Дараах бичлэгийг анхааралтай үзээрэй. Ямар хоол хийсэн бэ хүүхдүүдээ? Хоолнд ямар материал орсон бэлээ? Нэрлээрэй. Маах орсон, гомон орсон, луун орсон, сонгон орсон, давс орсон, уус орсон. За эргээд хийсэн хоолоо харцгаая. Хоолнд хийсэн материалууд маань бүгд харагдаж байна уу? Ямар материал харагдахгүй байна хүүхдүүдээ? Зүйтэй давс харагдахгүй байна. За, бат давс хоолнд хийхэд ууссан, бусд нь уусахгүй. Чимгээ, би чамтай санал нийлэхгүй байна гэж хэлжээ. Харин та нар юу гэж бодож байна вэ? Давс усанд уусдаг болов уу? Өнөөдрийн хичээлийн сэдэв маань аль нь усанд уусах вэ? Бид өнөөдрийн хичээлээр хатуу бодисыг устай холиход гарах өөрчлөлтийг тодорхойлно. Тэдгээрийг усанд уустдаггүйгээр нь ангилж сурах нэ. За давснаас гадна гурил, төмрийн өртөс, элсэн чихэр, сод, элэс усанд уусдаг болов бүгдээ өнөөдрийн хичээлээрээ судалцгаая. За дэвтэртээ харандаа шугам ашиглаад 3 мөр 7 багантай хүснэгт зураарай. За эхний мөрөнд бодис гэж үчээ. Дараагийн мөрөнд таамаглал гэж үчээрэй. За сүүлийн мөрөнд туршилтын үр дүн гэж бичээ. За эдгээр бодисууд маань усанд уусдаг болов бүгдээрээ таамаглая. За уусна гэж бодож байвал нэмэх тэмдэг.
Уусахгүй гэж бодож байвал хасах тэмдэг. Эргэлзсэн бол асуултын тэмдгээр тэмдэглээрэй. Батын хийсэн тэмдэглэлийг харцгаая. Бат юу гэж таамагласан бэ? Та нарын таамагласан батын таамаглалтай адилхан байх албагүй. Өөрийнхөө таамаглалаа тэмдэглээрэй. За эдгээр бодисууд усанд уусдаг болов уустгүй болов бүгдээрээ өнөөдрийн хичээлээр туршилт хийж мэдцгээе. За туршилтанд хэрэглэгдэх зүйлс маань ус, шилэн аяга, хутгуур, эдгээр бодисууд маань хэрэглэгдэх нь. Туршилтын явцад баримтлах аюулгүй ажиллагааны санамжийг хамтдаа гаргацгаая. Эхний зургийг сайтар ажиглаарай. Ширээн дээр шилэн аягийг яаж байрлуулвал зөв бэ? Зүйтэй. Ширээний голд байрлуулах нь зөв. Хэрвээ ширээний ирмэгт шилэн аягийг байрлуулвал алдаж хаглах аюултай. Тэгэхээр ингэж байрлуулж болохгүй. За дараагийн зургийг сайтар ажиглаарай. Эхний зураг маань шилэн аягын тусыг ширүүн хийсний улмаас гадуур нь асгасан байна. Харин дараагийн зураг маань шилэн аягын тусыг зөөлөн хийсэн байна. Тэгвэл усаа яаж хийх нь зөв бэ хүүхдүүд ээ? Зүйтэй. Зөөлөн хийн. За ширүүн хийж болохгүй. За энэ зураг юуг анхааруулж байна вэ? За туршилтанд хэрэглэгдэх бодисуудыг амталж үзэж болохгүй гэдгийг анхааруулсан байна. За одоо бүгдээрээ туршилтын дараалалтай танилцъя. За бид туршилт хийхдээ эхлээд юуг ихэнд нь хийх вэ? Бодисоос нэг халбыг авч усанд хийх үү? Мэдээж үгүй. Тэгвэл эхний алхам маань хаана байна вэ? Зүйтэй. Шилэн аяг нь ус хийн. Энэ маань эхний алхам. За тэгвэл дараагийн алхам юу вэ? Бодисоос нэг халбыг авч усанд хийн. Зүйтэй. Мэдээж шилэнд тусаа эзэм чинь одоо бодисоо хийн. За энэ дараагийн алхам. За бодисоо усанд хийчээд үр дүн хүснэгтэн тэмдэглэх үү? Ямар нэгэн зүйлийг туршиж үзчихээж үр дүн хүснэгтэн тэмдэглэнэ. Тэгэхээр дараагийнх нь алхам аль вэ хүүхдүүд ээ? Зүйтэй. Зөөлөн хутгаад ажиглана. Энэ дараагийн алхам. За тэгвэл мэдээж ажигласны дараа үр дүн хүснэгтэд тэмдэглэнэ. За бүгдээрээ одоо туршилтаа эхэлцгээе. Багш нь шилэн аягнуудыг ширээний голд байрлуулсан. Усаа зөөлөн хийнэ. Эхлээд бид нар ямар бодисыг турших вүлээ? Зүйтэй тавс. За бодисноос нэг халбыг усанд хийнэ. Зөөлөн гутгана. За хүүхдүүдээ сайтар ажиглаарай. Ямар өөрчлөлт гарсан бэ? Усны өнгө маань ямар болсон?
зүйтэй. Усны өнгө өөрчлөгдөөгүй. Тэгвэл давс маань бидний нүдэнд харагдаж байна уу? Харагдахгүй байна. Тэгвэл давс маань усанд ууссан байна тийм үү? За бүгдээрээ туршилтын үр дүн гэдэг дээрээ тэмдэглээрээ. Давс усанд уусдаг бодис сайхан. За одоо дараагийн бодис маань юу вэ нэ? Гурил. За гурилыг та нар усанд уусдаг гэж бодож байна уу? Уустдаг гэж бодож байна уу? За хамтдаа туршия. За багш нь 2 дугаартай шил аяганд бодисоо хэлээ. За зөөлөн гутгана. За сайтар ажиглаарай хүүхдүүдээ. Ус маань ямар өнгөтэй болсон бэ? Зүйтэй. Цайвар өнгөтэй болсон. За бүгдээрээ усыг хэсэг хугацааны дараа эргэж шалгая. За дараагийн бодис маань юу вэ нэ? Төмрийн өртөс байна. За төмрийн өртөс. Усанд уусдаг болов та нар юу гэж бодож байна? За одоо бүгдээрээ туршилтаар мэдэж авцгаая. За бодисоос нэг албаш хийсэн. За зөөлөн утга. За ямар өөрчлөлт гарсан бэ хүүхдүүдээ сайтар ажиглаарай. Төмрийн өртс маань бидний нүдэнд харагдаж байна уу? Зүйтэй харагдаж байна. За төмрийн өртс маань усанд уустгүй бодис сайхан. За туршилтын үр дүн гэсний доор. За төмрийн өртс бол усанд уустгүй бодис сайхан. За одоо бүгдээрээ гурилаа шалгацгаая. Ямар өөрчлөлт гарсан бэ нэ? Зүйтэй. Доор нь тунцсан байна. Тийм үү? Тэгвэл гурил маань усанд уустгүй бодис сайхан. За хийсэн хоолоо эргээд харцгаая. Бидний туршилтаар гурил усанд уусаагүй. Тэгвэл гурил маань усанд уусааг байханд муу адил мах, сонгон, луун маань уусаагүй учраас бидэнд харагдаж байна. Харин давс маань туршилтаар усанд ууссан учраас бидний хоолнд харагдахгүй байгаа юм байна хүүхдүүдээ. За усыг ямар нэгэн бодистой холиход тухайн бодис усандаа ууссан бол уусмал гин. Харин уусаагүй бол холимог гэж нэрлэх нэ. За бид өнөөдрийн туршилтаар усанд давсыг хийсэн. Тэгвэл юуны уусмал үүссэн бэлээ хүүхдүүдээ? Зүйтэй. Давсны уусмал үүссэн. За тэгвэл энэ хоёр маань уусаагүй юм чинь холимог байна. За хүүхдүүдээ бүгдээрээ элсэн чихэр, соод, элсийг усанд уусдаг болов уустгүй болов гэр бүлийнхэнтэйгээ хамтраад туршилт хийгээд туршилтын үр дүнгээ үснэгтэндээ тэмдэглээрэй. Соодны уусамлаар ханаад томноос уртчлан сэргийлж хоолоогоо зайлаарай. Томуу төс өвчнөөс урьдчилан сэргийлэх зөвлөмжийг хүргэж байна. Хоолой зайлах. Соодын уусмал 100 мг бүлээн усанд 2 г сод хийж найруулж 1 минутын дараа
хоолойг зайлна. За гэрийн нөхцөл нэг аяг усанд нэг халбаг соод хийж хоолойгоо зайлж болох нэ. За өнөөдрийн хичээлээс юу ойлгосноо дүгнээд өөрийгөө үнэлье. За даалгавар 1. За бодисыг усанд уус байгаа хэсгээс нь хамааран юу гэж хоёр ангилдаг вүлээ хүүхдүүд ээ? За хамтдаа хариугаа шалгая. Уусдаг, уустгүй гэж хоёр ангилна. За ингэж хийсэн бол өөртөө 2 оноо өгөөрэй. За дараагийн даалгавар. За зөв харгалзуулна. За ингэж хийсэн бол өөртөө 1 оноо өгөөрэй. За ингэж хийсэн бол өөртөө дахиад 1 оноо өгөөрэй. За үнийг зөв харгалзуулсан бол 1 оноог өгөөрэй. За 4-5 оноо авсан бол маш сайн байна хүүхдүүдээ. 2-3 оноо авсан бол сайн байна. Харин оноо аваагүй буюу 1 оноо авсан бол хичээлээ дахин судлаарай. Хичээлээ анхааралтай үзсэн хүүхдүүдтэй баярлалаа. Баяртай.